Эхнэрийнхээ хормос султай болсныг мэдсэн ч Эрот өгүүлэг. Ийм хүүхнүүд бусдын нүдэн дээр нөхөртэй жигтэйхэн хүн царайлна. Таалагдсан эртэгэ хаанч ингэр зөрүүлэхээс буцахгүй. Танил маань эхнэрийнхээ тухай ийм хуучилж билээ. Би эхнэрийнхээ хормос ултай болсныг мэдсэн ч ухаангүй хайртай болохоор салж чадахгүй юм. Сексийн хувьд бид хоёр жинхэнэ төхөрсөн хосууд. Хин хинээсээ сайхан таашаал авдаг юм. Дэгсэн хэрнээ? Нэг нэгнийхээ бүх үнтийг андахгүй. Өөр гарч чууд хүүхнийг сонирхно. Бид хоёр гурван хүүхэдтэй. Тэдэндээ хайртай. Дээр нь амьдрал маань боломжийн болохоор салах тухай боддоггүй юм. Өөр хүнтэй явуулдаж байгаад нэгэнтэй баригдах юм бол чаахан хэрүүл хийж байгаад л орхиж өгнө. Гэхдээ эхнэр маань надаас илүү сүүлэрдэг юм. Эрхэн болгонтой сэтгэнэд байхгүй ч таалагдсан эртэгэн хаан чингэр зүрүүлгээс буцахгүй. Тэрний надад баригдсан хэд хэдэн тохиолдлоос ярилтаа. Миний хувьд жаахан архин дуртай. Эннээсээ болж тасарч унаад. Эхнэрийн өөр ирийн өвөрт алдсан цөнгөлтэй. Яах вэ? Намайг архин дуртай болохоор согтоож унагаад эхнэрийг минь эдэлж гисэн байгаа юм. Батаа бол миний хар байгаа найз. Бид хоёр 30 жил үерхэж байна. Би тэрнийг эхнэртэй минь 10 гаруй жил сүүлэрж яваг мэдээгүй байсан юм. Намайг хөдөө гадаа явсан хойгуур тэд зочдог буудалд очиж цэнгэдэг байсан юм билээ. Нэгэн өрөө намайг гэртээ халамцуухан сууж байхад бата маань "Наа амжилттай өсөх" гэсээр бөө мөнгөтэй ороод ирлээ. Хүүхдүүд маань хадмих руу хонуутаар яваад эхнэр бид хоёр гэртээ байсан юм. Би өнөө шөнө эхнэртэйгээ нэг сайхан сексэж хоно гэж бодож суудлаа. Бата ороод ирлээ. Тэрний наймаг тэмдэглэж арай хэтлээ. Би согтоод умчглаа. Шүн дунд ам цангаж сэрлээ. Эр юм хоёр учиргүй ойглын секстэй байх нь. Би хаана хиний тасраад умчгсан юм болоо гэж эхлээд гайхлаа. Дууг нь сонсоод байсан чинь эхнэрийн мана дачаадан гянах түмөө. Тэгмэц уур дүрсийг атлаа явчглаа. Өндийгөт эргэн төрнө харвал гэр маань мөн байна. Манай герт эхнэртэй маань хин секстэж намайг доромжилдог үлээ гэж бодоод сэмхэн босч гэрлийн асаавал өөх өөрх. Өнөөмө хар бага найз бата маань эхнэртэй маань ээд секстэж байна. Гэрэл цэлсхийтэл асмагц өнөө хоёр ч орноос угсхийн өндөж хам хум хувц хунраан янзаж байна. Би ширээн дээр байсан утгыг шүүж аваад тэдэнд рүү дайрлаа. Бата надаас хамаагүй том бийтэй болохоор намайг ганцхан зөхөж унахад миний дээр сандалаа суучглаа. Тэгснэ бөө юм тоочж байна. За найз минь. Би эхнэр дээр чинь 10 гаруй жил нууцаар явуулдаг байсан юм. Чи юу ч мэдээгүй. Гэхдээ эхнэр чинь чамаас хизээж салахгүй гэдэг юм шүү. Би чи эхнэр хүүхдээсээ салахгүй. Одоо чи нууц амраггүй хүн гэж бараг байхгүй болсон шүү дээ. Чи бид хоёр ойлгороо. Чижгэлсэн нууц амрагтай болж болно шүү дээ. Бид хоёрын явдгийг мэдлээгээд чи эхнэр хүүхдээсээ салж болохгүй шүү. Бид хоёр бусд нууц амргууд шиг байнга уулзаад байдгүй юм. Саял чамдаг гин алдаж баригдлаа. Би та хоёрын амьдралыг өснөлөхгүй. Чижгэлсэн. Манай эхнэртэй сүүлэрж болно шүү дээ. Ингээд хэрэгтэл намайг ёстой цаад хана алдаж байна. Би батагийн дур тэлчгэн хэвдэж байхдаа эхнэрээсээ энэ үнэн үү гэж асуухад эхнэр дуугүйл толгойд өгсөн юм. Бата бид хоёр эр хүн шиг ярихаар болж тэр дур шүнийн дэлгүүрээс баахан арыг байв авчирн өглөө бол аригдэн эвлэрснэр би дэр хоёрын нууц амраг байхыг бараг хөлөөм зөшөрж билээ. Эхнэртэйгээ очиж очиж миний хар багын найз нууц амраг болоод байхдаа яах вэ те гэж эхнэртэй голдоо ортол гомддог байсан. Ийм олон жил явуулдсан энэ хоёрыг одоо яалт тавилээ. Энэ хугацаанд эхнэр маань салаад явбол явхлуу байсан. Намайг хүүхдүүдийн бодоод салсангүй гэж бодоод
нөгөө талаар эхнэрийн өрөвдөж улам бүр хайрлаж байлаа. Багын найз. Эхнэр хоёрынхоо явдгийг олон жилийн дараа ингэж олж мэдчихэд эхний үед надад их хэцүү байсан. Би эрүүлдэн эхнэртэй олон юм яриад байхгүй л дээ. Согтсон үедээ жаахан өвлөн харин зодож нүдэд байхгүй. Эхнэр маань би бататай уулзах байсан гэдэг байсан ч би тэдэнд итгэхгүй. Үнэхээрч эхнэр маань бататай уулзалгүй 2 жил болоод дахиад л нууцаар уулзаад эхэлснийг бодоход тэрэнд үнэхээр таалагдсан бололтой. Би эхнэрээсээ салаад хэдэн сар амтэн ахад үсийн хээрэн амьдэрж үтсэн. Ёстой амбан явахгүй юм билээ. Энэ хэдэн сард ёстой хог төр гарсан данайс. Эхнэр маань өөрөө миний хойноос гүйж байж бид хоёр дахин нийлж би арай өөрөөр амьдрах хүсэв. Эхнэр бата хоёр нууцаар уулздаг нь одоо ч хэвээр. Харин би үүгээр нь шантаажилж батагаас хүссэн үедээ арх авч уудаг болсон та химэн. Жомолцон энийл. Эхнэр бата бид гуруйн энэ ариун бус явдлыг тун цөөхөн хүн мэддэг юм. Бүр батагийн эхнэр нь хүртэл мэддэггүй гэж бодотоо. Намаг хэд хоног хөдөө гадаа явсан хоогор тэр хоёр ёстой шавага хамтлаа жаргадаг гэсэн. Сүүлдээ би тэрнийг нь ч тоохоо болсон. Миний нүдэн дээр л болоогүй бол болоо авч тээ хинэн боддог юм да. Эхнэр маань ганц бататаа ч явуулдаагүй. Миний хуура ах шаху зоргоо гэдэг ах ахимаг насны эртэ баахан явуулдсан баг юм. Бас л надад баригдсан. Гэхдээ тэр зоргоо ахаа баян хүнэлтэй. Манай амьдралд хаяа мөнгө төрөхөөр тусалдаг болохоор би тэрэнд эхнэрийн харамлж чаддгүй. Миний сэтгэл зүйн байдлыг ч зоргоо ах овч ашигладаг. Намаг гэрд согтоож унгаачхад эхнэрийг маань хаа нэг газар руу дагуулж явна. Этэлчхэд орой хоёулаа хамт хүрэлдэг. Заримдаа зоргоо ах манад хонно. Ээж эхнэрийн харамлах мэд шүн бас хэд хэдэн удаа ноолоод тавна. Ийм амьдрал гэж байх уу та тамина. Байтгэл юм байна. Сүүлдээ эхнэрийг нас нь ахих тусам хормоо султай болох үе гэж санаа зовдөг болсон шүү. Ер нь ганц миний эхнэрч ийм биш шүү дээ. 30 40 гарсан хүүхнүүд таалагдсан эртэгэн энгэр зүрүүлэхээс буцдаггүй. Бид бүгд л мэдэж байгаа. Эрчүүд бид ч бас хүний эхнэр лүү нүд унган сэтгэн тэгвцтэй. Миний мэдхийн эхнэр маань 10-аад эрчүүдтэй 20 явдал үүсгэсэн байгаа юм. Та намайг эхнэрээ муулж байна гэж гахаж байгаа бах. Муусын байхгүй. Манай эхнэр шиг хүүхнүүд Монголд улам бүр олширч байна. Яах вэ? Нэг талаас эргэжлөөгөн идэлж яваа нь тэр юм байгаа биз. Нөгөө талаас гэр бүлийн амьдралын битгий боснуулаасай л гэж энэ хүүхнүүдээс хүсэх байна. Би эхнэрийнхэн хормон явдлыг олж мэдсэн ч хэрүүл урвал дэгдэж салж сарнахгүй байгааг бодоход нэг талаас хоёулаа дөжирсэн толгой болчихсон бололтой химэн дахиад л ног ног хөхөрлөө. Танил залуу маань ангиж яриад санаалдаж явлаа. Би тэрний эхнэрийг танин л та. Ice chain crossing.